За, 20%-ийн 40 г уусмал дээр хэдэн грамм ус нэмбэл 10% одоо уусмал үүсэх вэ гэж. За, тэгэхээр эхний харьцаа маань 20%-ийн за 40 г ус юу байгаа? Уусмал байгаа. За, үүн дээр болохоор тэг хувийн уусмал буюу ус нэмж байгаа тийм. X-ийг нэмж энд бол ус нэмж. Тэгэх юм бол юу өссөн бэ гэхээр 10%-ийн 400 дээр нэмэх нь x одоо грамм одоо ус өснө гэсэн юм, шингэн өснө гэсэн үг тийм. За, тэгвэл одоо эндээс болохдоо 2-ыг 400-аар үржүүлээд тэгийг x-ээр үржүүлээд 10-ыг 400 дээр нэмэх нь x-ээр үржүүлсэн энэ тэнцэл биелэх ёстой гэсэн үг. За, тэгээ эндээс 8000, за энэ тэгийг тэгийг x-ээр үржүүлвэл тэг гарчихна. За, хаалтаа нэг үржүүлвэл энэ бол 4000 болно. Нэмэх нь 10x. За, эндээс 10x тэнцүү 4000 гэхээр x тэнцүү 400 грамм. Өөрөөр хэлбэл 400 мл ч юм грамм ус нэмэхэд 10% ус үүснэ.